Үйлдвэрлэлээр 500 тэрбум долларын орлого олд юм байна. Эннээс л бид нар одоо бас хувь хүртэх зорилгоор оруулж ирж байна. Тэгээ энэ одоо салбаруудаа тодорхойлох гэж байна гэж харах юм бол зөв юм шиг. Тэгээ оруулж ирсэн хуулийг харахаар бол хэд буруу болоо явж байна л дээ. Ягаад гэхээр энэ соёлын бүтээлч үйлдвэрлэл гэж юу юм бэ гэхдээ зэрэг бүгдийг хамруулсан. Кино, тайзны урлаг, гар урлаг, ном, соёл гэд ингэсээр угаад нөгөө 11697 аж ахуй нэгж байна гэж байгаа хгүй. Тэгээ бид чинь бүтээлч гэдэг нэрийг юунд ашиглах гэж байгаа гэхдээ зэрэг соёлын үйлдвэрлэлүүд дотроосоо дэлхий дээр өрсөлдөх тийм хідэн бүтээлч үйлдвэрлэлийг ялгаж авч төвөөс бодлоор дэмжих хууль юм байна гэж ойлгосон чинь зорилго нь тийм мөртлөнгөөс яг хууль нь болохоор үсэ гавтгаар л айцсан. Эн чинь өөрө утгагүй болчихж байгаа хгүй. Бид нар ямар салбар дээр яг ямар урлагийн одоо бүтээлч үйлдвэрлэлээр дэлхий дээр өрсөлдөхийг гэдгийг л хэдүүлээ тодорхойлж энийг бүр хумих ёстой. 11697-оос ч бүр хумаад 10-20хан төрлийн юм дээр л бид нар дэмжлэг үзүүлэх ёстой байхгүй юу? Тэгэхээр одоо яг гишүүдийн одоо хилээд байгаа тэр ваучерийн асуудал байна л дээ. Яг 15-аас 18 насны Монголд хідэн хүүхд байгаа юм. Хідэн залуучууд байгаа юм. 100,000 хүн байгаа юм. Та нарын төсөөлж байгаагаар жилд нэг хүүхдэд нэг залууд хідэн төгрөг өгөх гээд байгаа юм. Тэр нь төсөвдөө дарамт үзүүлэх юм хідэн тэрүүн болох юм. Улсын төсөвдөр жил хідэн тэрүүн төгрөг суулгахыг төсөөлж байгаа. Тэр мөнгийг энэ 11697 аж ахуй нэгжээс бүгднгээс нь авсан хүмүүс төх юм уу? Одоо нэг сүгнөр худалдаж авсан нөхөр даавуучаар авахар нөх юм уу? Эсвэл яг театр урлагийн юм уу? Энийг хөмөх юм уу? Энийг нэг тодорхой болгооч ээ. Тэгээд энэ их юм хэмжээний олон тэрүүн төгрөг гарна би мэдчихээн. Энэ мөнгийг чинь тэгээд сангийн яам яг энэ төслөөр нь дэмжиж жил бүрийн төсөвдөө суулгаад явж чадах юм уу? Энийгээ жаахан тодорхой болгох нь бол зүг ба шьд. Тэгэхээр зэрэг энэ соёлын салбарын цалин бас харьцангуй сайн нэмэгдлээ. Тэгэхээр зэрэг энэ цалин хөлс нэмэгдсэнтэй холбоотой соёлын сай даа. Энэ соёл урлагийн төрийн байгууллагуудаа нэг жаахан төрийн юм бол төрдөө эргэж халтуур хийдгөө болгооч ээ. Одоо аймагуудын 100 жилийн ойгол болж байна. Тэгэл нөө морин хурын чуулга, Улаанбаатар чуулга бүгдэрийн төрих цалин авч байгаа. Тэгэл аймагуудаас бахан хамгийн өндөр мөнгө өгсөнд нь явна. Тэгэхээр соёлын сайд энэ 100 жилийн ойгуудад нь соёлын амын аймагуудын одоо ойгуудад соёлын төрийн соёлын салбар байгууллагуудаа хууж хуурилчих ёстой шүү дээ. Аймгийн 100 жилийн очинд төрийн наадам шүү дээ. Хувийн компани юм биш. Тэгэ тэрэнд очиж одоо ингээд соёлын байгууллагууд нь төрийн соёлын үйлчлэгийг сурталчилдаг аймгийн ойгоор дамжуулж ийм хэмжээний юм явахгүй бол төрөөс цалиа авчаад эргээд төр дөрөө халтуур хийгээл төрийн одоо янз бүрийн арга хэмжээ ихээр мөнгө төрөг нэхэл ингээд байх юм бол энэ соёлын салбар чинь яаж явах юм бэ? Эн дээр яг соёлын сайд яг ямар бодолтой байгаа юм? Тэгэхээр энэ одоо хуулийн дээр жоохон хумж салбаруудаа их тодорхой зааж өгөхгүй бол ихэд ерөнхий болгсон байна. Энэ хуулийн хамгийн том алдаа энэ байна гэж хэлэх гээд. За, гамбол гүшүүд асуултанд хариулъя. Соёлын сайд наман. За, гамбол гүшүүний асуултанд хариулъя. За энэ хүү хуулийн төслийг боловсруулахдаа бид нар олон улсын чиг хандлага, дэлхийн нөхцөл байдал, за цаашлаад Монгол улсынхаа нөхцөл байдал дээр суурилсан. Бид нар соёлын бүтээлч үйлдвэрлэлийн суурь судалгаагаа хийсэн. За энэ суурь судалгаан дээр суурилсан. За ер нь бол энэ creative industry гэдгийг UNESCO өөрөө томьёолчихсан байдаг. Тэгэхээр бид нар энэ UNESCO-гийн суурь томьёолол дээр суурилсан хийсэн одоо байгаа. Энэ 12 чиглэл гэдэг болвол энэ creative industry буюу бүтээлч үйлдвэрлэлийн салбарт байдаг олон улсын стандартнаар суурилсан байгаа. За бүтээлч үйлдвэрлэлийн хуулийг хийхдээ бид нар дэлхийн чиг хандлага, өөрийн орныхоо нөөц боломж, за тэгээд ирээдүйн ер нь хаашаа чиг ойлтой хөгжиж гинүү гэдэг зүйлийг судалж байгаа. Тэгэхээр бид нар бол 12 салбар 93 чиглэлээ энд хамрагдах ёстой гэж үзэж байгаа. Харин таны хилээд байгаа тэргүүлэх чиглэлүүдийг бол бид нар тогтмол тодорхойлж энэ үүнийгээ хөгжүүлж авч явах нь зүйтэй гэдэгтээ санал нэг байна. Үүнийг засгийн газрын юугаар засгийн газраас тодорхойлоод явж байгаа. Тэгээд өнгөрсөн жил хийсэн 43 дугаар тогтоолын хүрээнд энэ 12 салбараас 6 салбарыг тэргүүлэх чиглэлээр тодорхойлж илүү төлхөө хөгжүүлэх бодлогыг аваад явж байгаа.
За үнээс гадна та соёлын ваучертай холбогдлоо хідэн өсвөр насны хүмүүс байдаг гэдэг асуулт сууж байна. Энэ дээр нийтдээ 176,000 өсвөр насныханд энэ хамрагдана гэж үзэж байгаа. Тэгэхээр бидний хувьд бол энэ засгийн газраас энэхүү ваучерын журмыг батлан за ер нь төсвийн хувьд бол ойролцоогоор 5-17 тэрбум төгрөгийн төсвийг зарцуулах боломжтой гэж харж байгаа. За гишүүд танхимд орж ирээ. Одоо сандралтаа явагдана.